Авга ах Гантулга ахдаа авга дүү Гэмдэн Жаваасан хагалгаанд амжилттай ороод гараад ирсэнд баярлалаа. Дүү нь таньдаа маш ихээр хайртай. Удахгүй таньдаа яваад очино. Гомдоож байсан бол дүүгээ уучлж өршөөгөөрэй ахаа гэсэн хүндэтгэл бэлгийг эрхэмсэг ахад зориулсныг нь уламжлахаар эрхэм хүндэттэй ах Гантулгад нь луун залгаж байна. Эрхэмсэг авга ах Гантулгадаа дүү Гэмдэн Жаваас. Баруу. Байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? За, Гантулга ах мөн үү? За, таньдаа юуны өмнө энэ дэлгэр сайхан өдрийн мэндийг хүргэе. Гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Мэдэхгүй байна уу? За, эрхэм сайхан багаргал ахдаа энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг дээдлэн ерөөе ахаа. Эрхэм сайхан ахын минь юу санасан есөн цагаан хүсэл дандаа өнөм мөхөд биелэж байх болтугай. Би ахтай хүн, би азтай хүн, андуу ташаа явахад зэмлэж залгаах надад бий. Адгаж зөрүүдэлбэл алганы амт үзүүлэх ах надад бий. Алдаж эндэхэж учирлаж ухааруулах ах надад бий шүү. Ахдаа энэ хорвоогийн эрхэм дэлгэр сайхан бүхнийг хүсье ахаа. Хагалгаандаа амжилттай ороод гараад ирсэнд баярлалаа. Дүү нь таньдаа маш ихээр хайртай шүү ахаа. Удахгүй таньдаа яваад очъё. Уурлуулж гомдоож байсан бол дүүгээ уучлж өршөө. Таньдаа дүү нь маш ихээр хайртай шүү. Таныхаа өмнөөс маш ихээр баярлаж бас талархаж байна. Таньдаа энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг хүсье. Эрхэм хүндтэй авга ахаа гэж хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Гэмдэн Жаваасан гэсэн хүндэтгэл ирсэн байна. Наа, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та эрхэм сайхан дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Том ахыгаа хүүхдүүдэд баярлалаа. Ах нь дүү нарт хайртай шүү. Хатуу гэрч ирсэн бол уучлаарай гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэм ахдаа За, тэгээд эрхэм ахдаа нэгэн сайхан дууг хүндэтгэж ахад минь зориулаад өгөөрэй гэж нэгэн дууг дүүгээс нь таньдаа зориулан захиалсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, аргаа баран өрөө өвдөхөд аргадаж тайтгаруулах ах надад бий. Аягтэр өвдөж шаналхад асарч хэнэрх ах надад бий. Айж түгшихэд минь элгэндээ хаах ахад надад бий. Азтай одтой явхад баярлаж багтах ах надад бий. Бардам давилан явхад ухаанаараа дарах ах надад бий шүү. Эрхэм сайхан ахтан энэ хорвоогийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Эрүүлэн саруул сайхан энх явж мөнх шаргаж урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлондон та минь уртын дуу шигээ дэлгэр яваарай. Удахгүй уулзахын ерөөл тавья. Хайртай шүү Бахаргал ахдаа. Дахин дахин баярлалаа. Эр хүн та эрхмийн дэд ноён нуруу. Эр хүн та эгнэшгүй хүчит баатар жанжин. Эрхүн та хадуу хөдүүд хад чулуу, эрхүн та эмзэг зөөлөн энэрэл хайр, эрхүн та элдэв үгээр хэлүүлсэн ч энгийн байж чадах тэр нэгэн бахархал, эрхүн та эхнэр хүүхэдтэй бол бурхан хүндлэл, эрхүн та хатуу бүхний өөдөөс халрашгүй тэмцэгч, эрхүн та халуун хүйтэн ч цөхрөлгүй хамаг чадлаараа зүтгэгч, эрхүн та амьдралын ширүүн шуургыг алзахгүй давах тэнхээтэй, эрхүн та ачлал энерлийн дээдэг харамгүй их сэтгэлтэй, эрхүн та хээгүй гүндүүгүй зангаараа хэзээ ч байж чадах тэр л хүн, эрхэм Бахархал ах та хэтийн бодол санаандан хэнийг ч багтааж чадах эрхүн та элдэв өнгөнд шунахгүй энгийн даруухан эрхүн та эцгийн голомтыг үргэлжлүүлэх энгүй үүрэгтэн эрхэмсэг Бахархал эрхүн та миний л ах эрхэм сайхан эрхүн гэж хэнийг хэлэх вэ гэвэл эрхэм ах танийгаа л дүүн хэлнэ. Хайртай шүү Хангар ах даа. За тандаа болон таныхаа гэр бүлийн уямд энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсч эрүүл саруул сайхан бүхний дээдийг ерөөн хүсье. Эргэн сайхан орчлондоо энгчин жаргаж мөнхчин бадарч явахын дэлгэр сайхан ерөөлийг өргөе. Сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. Баярлалаа. Дүү нартаа баярлалаа. За. Сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн зориулсан эрхэм хүндтэй ухаалаг наран дүүд нь болон дүүгийнх нь амьдрал гэр бүлд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн ерөөн хүсье.